Бүсний хоёр наадмын зохион байгуулах хорооны шагайн караваны салбар Улаанбаатар төмөр зумын баг Өлгөр Монгол Улсын хөтөлбөрийн шилэн ахлагчтай Чондой компани баг оролцсон байна. Үндэсний хоёр наадмын зохион байгуулах хорооны нарийн бичгийн дарга съездийн засаг даргын таман газрын дарга Шагайн харваанд Улаанбаатар хотын 27 баг спортын мастер Нарамантхан Алтансух 35 оноогоор Монгол Улсын Аймгийн Тэс сумын уугуул Алдаржийн багийн харваач Монгол Улсын мэргэн Дамирангийн Норжмаа 37 оноогоор Монгол Улсын Даян мэргэн цолны болзол хангана. Болбор төрийн 2221 жил Ихэн Монгол Улсын 812 жил ардын хөлсүүдийн 97 жилийн Хүсэл аймгийн Цагаан сумын аймгийн Алдар Дундаа шагналыг үндэсний хоёр наадмын зохион байгуулах хорооны дарга Монгол Улсын шадар сайд Өлзийсайхан нэгтгэвчин үндэсний хоёр наадмын зохион байгуулах хороо гардуулж байна. Сайн цагаан сумын уугуул Говь аймгийн харьяат улсын мал зодлооч Мижид Ордноос за мөн айргийн 3 Дундговь аймгийн болцсон Монгол Улсын алдар байж Баяр сайхны тав гочрын хонгор халдсан ихнас Амуу зүүн Төв аймгийн Батсүмэр сум Батсайханы саян санаагийн хээр. За, бүхэн бэрэндааны дөрвийн караваны манууртыг үргэлжлүүлэн танилцуулъя. Ята Ажна групп зэвсэг бичний 350 дугаар анги горийн хүчинд дэвжээний хуусын начин Одоёр Улан аймгийн Сэлэнгэ сумын Ариад Юм групп улан нам дэвжээний хуусын начин Амар сайхантай. Хөв түвшинд одуулаад тураан тойроод ирлээ. Татлаа. Татаа мушигсан босголаа. За, босгон дээр нь зөрүүдээ мушгичлаа. За, зүгээр босгон харина гэдгийг бол маш нарийн сайн тооцсон байна даа. Новс аймгийн Баруун сумын харьяат эрчмийн төмөр спортын хороо Эрдэнэс Монгол групп Хэмбэх улсын мөрөг Мөнхбаатар 8-гийн зан энх амгалангаар давлаа. Улсын гэрч Баатар за улсын харьцаг Батсайсан Сэнжиг элэг өсний барьсан дээрээс нь татаж тосгуулж авираа Дулуунбаатар барьсан төдийлөн болсныг за барьцын гэрүүлээд за өргөөр ирсэн дээр За, дүндээс нь хөмрөө тохоо өмнө дээшүүлээ. Ташаа хотлоо гэцэлээ. За, ардуус чацаа ярагдж байна бид учирт. За, Дэнж хотод сайхан наадсан Монголын ард түмэндээ энэ сайхан баярын мэндийг хүргье. Тэгээ Монгол улсын 23 дахь аварга болж байгаагаараа маш их баяртай байна. Өшөө цаашдаа хичээж барилт болно. Монгол улсын аварга цолыг хүртэхийн тулд олон жилийн барилдаан хүч хөдөлмөр бэлтгэл сургуультай байлаа. Сая ерөнхийлөгчөөс аваргынхаа цол тэмдгийг авлаа. Энэ мөчид үзэгчдэд хандаад, нутаг бүснийхэндээ хандаад юу гэх вэ? За тийм, тэгээ жүдогийн холбооны ерөнхийлөгч ахаасаа аварга цолыг авах ёстой байсан юм байна. Тэгээд одоо энд суугаа нутаг бүс болон манай Увс аймаг тэр дундаа би бас Баянгол дүүрэгт төрж өссөн. Тэгээд нийт ах дүү, найз нөхөд, эхнэр хүүхэддээ хайртай шүү гэж хэлье. Сүүлийн давааны барилдааны талаар нэг өгүүлбэр. За, хичээж бариллаа. За, сайхан бариллаа. Төрийнхөө наадамд хоёр дахь үзүүр булаа алдаж. Тэгээ сайхан Оюутангийн сайхан арслан Багцуур арсландаа уналаа. Тэгээд харгүй сайхан барилдаж уналаа. Тэгээ Монгол түмэн маань сайхан наадаарай сайн сайхныг хүсье гэж. Яа тэгээд дараа жилийн наадмаар дахин уулзъя. Үзүүр.